арим дэрх мөзөгчтэй хулгайч Монгол шүүд нэвтрүүлэг эхэлж байна. Тэгэхээр Монгол улсын 21 аймаг 361 сум 9 дүүрэгт санаачлан өрнүүлж байгаа хулгайч Монгол үндэсний хөтөлбөрийг манай тань мэдхэн дэлгэц дэмжин ажиллаж байгаа. Энэ ажлын хүрээнд 7 хоног бүрийн мягмар пүрүү гаргуудын 19 цагаас бямгаргийн 12 цаг 30 минутаас шүүд эфирээр дамжуулан үзэгч олон та бүхний саналыг авч байгаа юм. Өнөөдөр манай студиуд Монголын залуучуудын холбооноос зочин хөтлөгчөөр төрөөлт хөтлөгч тул миний би ажиллаж байна. Тэгэхээр 1945 шууд утсан дээр ирхэн үзэгч та бүхэн зүүн хар үйл явдлын жагсаалтын тухайд өөрийн санал бодлоо чөлөөтэй илэрхийлэх юм бүрэн боломжтойгаа. Тэгэхээр нэвтрүүлэг эхлэхийн өмнө юу түрүүнд хулгайчгүй Монгол үндэсний хөдөлгөөний талаар тийм ээ ойрын өдрүүдэд бас хулгайчгүй Монгол үндэсний хөдөлгөөний эргэн тойронд ямар ямар үйл явдлууд өрнөв гэдэг нь үзэгчтэй товч танилцуулсан. За баярлалаа үзэгчтэй орой мэдэргийн. За Монголын залуучтай холбоо хулгайчгүй Монгол хацсан жагсаалт үндэсний хөдөлгөөний үйлчлэлээс нөлөөд хугацаа өнгөрлөө. За энэ жилийн өрөөнд бол бид хөн орон нутгад ажиллах төлөөлөгчдөйг ажилууллаа. За мөн дээрээс нь энэ дугаар аж ахуйн нэгж байгууллагуудад тулгуурчин Монгол үндэсний хөдөлгөөнийг өрнүүлэх хэрэгтэй санал авах тий. За мөн дээрээс нь сая бид өнгөрсөн 7 хоногийн 4 дахь өдөр Монголын залуучтай холбоо дээр ерхэл боловсруулалтын сургуулийн 10 сарын 2 дугаар хүүхдүүдэд бол эсийн өвчлөлийн гар зүйн уралдааныхаа шилтүүдийг шалгаруулсан. Энд дээр бол нийт 18 байрыг шалгаруулсан. Тэгэхээр хамтран ажилласан Монголын зурагчтай холбоо, за мөн дээрээс нь бүтээлүүд өгсөн нийслэлийн сургуульд бас барьсан талаас нь илэрхийлж байна. За тэгэлгүй яах вэ? Тэгэхээр Монголын залуучуудын холбооноос зочноор ирсэн манай төр болт бид хоёрын хувьд бол өнөөдрийн тухайд ерөнхийдөө 100 хар үйл явдлын тухайд иргэдтэй санал бодлоо солилцох болно. Иргэдийнхээ саналыг бас авах болно. Цааш бас эдгээр 100 хар үйл явдлын жагсаалт тийм ээ. Энэ гарсан жагсаалт бол 100 хар үйл явдал гэхэр мэлээ одоо хар бараан үйл явдлуу тийм ээ. Тэгэхээр өмнө нь дээр бас ач холбогдол өгч манай залуус бас цааш та ажиллах болно гэдгийг иргэдтэй хэлээ. Тэгээд зун хар үйл явдлыг манай залуучууд бол ерөнхийдөө сая бол 21 аймагаар ажиллажчихсан. 9 дүүрэгтээ ажиллажчихсан байгаа. Тэгэхээр Монгол улсын 21 аймгийн иргэд маань бол ерөнхийдөө манай хөдөлгөөнд тийм ээ хулгайчгүй Монгол үндэсний хөдөлгөөнд нэгдэж ажиллаха илэрхийлсэн байгаа. За бас настнууд маань, залуус маань нөлөөдгүйгээр идэвхтэй хамтарч ажиллах ажилласан өөрсдийн үзэл бодлоо өөрсдийн биеэр илэрхийлсэн байгаа. Дуу хоолойгоо биднэрт тас нилээдгүй хүргэсэн тийм ээ. Тэгэхээр эдгээр хүмүүсээс ирсэн одоо санал энэ 100 хар үйл явдлын чагсаалтад бол бид чагсаалт гаргаж нэрлсэн байгаа. Тэгээд эдгээр чагсаалтуудаа мэдээж үзэгчдээ бас сонирдуул давхар бас хүргэж явна. Тэгээд эдгээр саналууд дээр маань бас яг тань мэдхэн төлөөцөг орон даяар үзэн суугаа үзэгчт маань хэр санал нийлж байна. За бас нэмж хэлэх 100 хар үйл явдлын жагсаалтууд бас нэрлэж болно. Тэгээд үзэгчтэй холбогдож эхэлтэл бол 100 хар үйл явдлаа хоёлаа үзэгчтэй уншиж танилцуулж байна. Тэгэхээр эхнээсээ бол 100 хар үйл явдлын жагсаалтууд маань гарсан байгаа. Тэгээд өмнөх дугаарууд дээр бол бид нар бас олон нийтийнхээ саналыг авч үзэл бодлын бас хүлэн авч ирсэн. Тэгээд ерөнхийдөө бол одоо хөдөө орон нутгаар явж байхад хөдөө орон нутгийн иргэдийн нэрлэж байсан тэр 100 хар үйл явдлуудыг л бол одоо жишээ нь шууд утсанд маань холбогдсон үзэгчд маань одоо нэрлэж байсан тэг хэлж байсан багтаж байсан бас 100 хар үйл явдал эдгээр нэрлэж байгаа жагсаалт гаргасан хар үйл явдалд бол одоо тий санал нэгтгээр одоо дэмжиж байна тийм ээ. За эдгээрт холбогдох этгээдүүдийг бас хурдхан шиг жагсаалтанд гаргаж зарлаач гэж хэлсэн. Тэгэхээр энэ үйл явц маань бас болоогүй 2016 оны 2 дугаар сарын 2-ны өдөр хүртэл 100 хар үйл явдлын жагсаалтыг иргэдээс авах болно. Нэрлүүлэх болно. 3-ны өдрөөс эхлээд 2016 оны 2 дугаар сарын 3-ны өдрөөс эхлээд бол эдгээр 100 хар үйл явдалд холбогдох эзэн холбогдогчид тэгэхээр хөрөнгө илтгэлүүдүүд бол харж хасалтад бас олон нийтээр нэрлүүлэх байгаа гэдгийг дахин хэллээ. Тэгэхээр эхнээс нь бас 100 хар үйл явдлын хандгасалтыг эхнээс нь бас үзэгчтэй танилцуулъя. Тэгээд л байгаа. За бид 11 сарын 18-наас 12 сарын 2-ны хүртэл бол 20 нутагт ажиллах төлөөлөгчтэй үйл явуулсан. За тэгээд бүх хүн сонгосон 7 хоногт төлөөлөгчтэй ажилласан яг аль хэдийн 21 амьд ирсэн. Амьсгал ирсэн. За түүний дараа бол залуучд тулсан комиссийн бүлэгтээ ажилчдын тайлбарыг нэгтгээд за 100 хор үйл явдалд одоо эргэж төгсөн саналыг нэгтгэж гаргасан ба
Ирээдүйд ерөнхийдөө дийлэнхтэй бол за одоо авилах хийх хөлийг бол бас их эсэргүүцсэн, бохирдсан. За мөн дээрээс нь тангараг өргөс одоо төрийн албаа хэчт нь бас тангарага зөрчих тохиолдол шиг сүүлийн жилүүдэд илүүг байх. Гэх зэрэг ийм одоо шалтгаануудыг үлэмжилсэн учраас за одоо нэг үйл нэг ойдлохоо, томдлохоо асуудал тийм. За хамгийн ихээр ийм хэрэглэж байгаа. За одоо алт хөтөлбөр гэж ярьж чинь. Эдгээр асуудлуудыг үлэрхтөө нэрэгд мань бол маш ихээр бол хилч байна, давхцж байна. Тэгээд бид хүмүүс энэ санлыг бол зөвхөн орон нутгийн иргэдээс эхэлтгүүд одоо залууш толгон дээр иргэд мань бас ирээд өөрийн биеэр ирээд 100 хар үйл явдлаа орхот явдлуудыг бол бас нэрлэж байгаа. За эфирийн бус цагаар бол 70 18 14 гэсэн утсаар бол холбогдож байна. За дахин хэлэхэд манай сайт шинжилгэгдсэн хулгайч хүн Монгол цаг MyFC-ийн юм гэсэн сайт болж өөрчлөгдсөн илүү дэлгэрэнгүй. Тэгээд сайт руу сэргэд мань ороод өөрийн одоо нэрлэх 100 хар үйл явдлаа бас нэрлэж байгаа. Нэлээ ач холбогдолтой. Мөн дээрээс нь өргөн цар хүрээ болж байгаа. Аа. Тэгэхээр яах вэ? Тэгэхээр үржилүүлэн бас 100 хар үйл явдлыг одоо олон нийтийн саналыг авсан. Тэгээд олон нийтийн санал нилээдгүй ихээр маш ихээр давхардаж ирсэн тийм ээ. А 100 хар үйл явдлын жагсаалтад жоохон ихний одоо дугаарууд дээр жагссан энэ хар үйл явдлуудыг нэрлэх юм бол хамгийн сүүлийн жишээ бол халах голын 500 мянган га газрын дүүлэн орж байгаа. Тэгээд цэвэр агаар сан байгуулах шийдвэр үрдэн орж байгаа хар үйл явдалд тийм ээ. Тэгэхээр цэвэр агаар сан байгуулах шийдвэр тэгээд түүний үрдэн бол 100 хар үйл явдлын жагсаалтад олон нийт хамгийн ихээр нэрлэж байна гэдэг маань одоо утаг бууруулаагүй гэдгийг л одоо тод идэлрэл утаг бууруулаагүй тийм үү. Бид хортаагаараа баймсгалах хിവэрээ тэгээд нөгөө дөрөн уулын дундах Улаанбаатартай биш Утаанбаатартай нөгөө хороо амсгалсан хിവэрээ байгаа. Тэгэхээр энэ цэвэр агаар сан бол одоо иргэдэд хуурсан мэхэлсэн хүлэгдсэн тийм ээ мөнгө угаасан нэг юм л асуудал болж хуурсан. Энийг бол иргэд маань маш ихээр нэрсэн. За тэгээд 2008 оны 7-р сарын 1-ний хэрэг байна. За түрүү түрүүчийн дугааруудаа бол их үзэгчтэй уншиж танилцуулаагүй жагсаалтуудад бол нөгөө хүүхдийн паркын газрын асуудал байгаа. Энэ бол маш ихээр хүндэтгэл байгаа юм. Өмч хөвчлийн асуудал. За тэгээд эрхэм ерөнхийлөгчийн Жастин Капла нарын өршөөсөн тийм ээ 35 тэрбумын татварын өршөөлийн хуулийг бас иргэд нэрлэж байгаа. За тэгээд сүүлийн энэ жилүүдэд хөгжил цэцгэлт усны нэмэгдэх хэрээр бас нөгөө нэг өндөр шилэн барилгууд нөлөөд их баригдаж байгаа. Тэгээд эдгээрээс осолдох ослын асуудлуудыг бол барилгаас унаж гимтэх, бэртэх тийм ээ түн одоо тийм маш их амнасаа алдсан хэрэгүүдийг бол бас иргэд ихэр нэрсэн байна. Тэгээд энэ бол зөвхөн сүүлийн 1 2 сүүлийн 5 жилийн одоо сүүлийн 5 жил болж үргэлжсэн хар үйл явдлууд биш. 1990 оноос хойших тийм ээ Монгол улсад болж үргэлжсэн тэр хар үйл явдлуудын жагсаалтыг бас олон нийтээр нэрлүүлж байгаа. Тэгээд энд үзэгч холбогдож ах шиг энэ төрөлтэй үзэгч аа. За тэгээд арам дүргээ танд. Таныг сонсч байгаа арам дүргээ. Таныг сонсч байна бид. За уушлаарай. Шинэ үзэгчтэй тэгэхээр та бүхэн шууд нэвтрүүлгийн үеэр бол 1919-45 шууд утсанд холбогдож өөрсдийн үзэл бодлоо илэрхийлэх бүрэн боломжтойгаа ингээдтэй телевизрийн дуу багсгаад утсаараа шууд яриад явах бүрэн боломжтойгаа шүү. Энэ юм бол бас дуу маань бас саатаж өчихгүй тийм ээ. За үзэгч холбогдсон байна. За тийм ээ. Арим түргээ танд. Самана таныг сонсч байна. Аа бай. Арим түргээ танд. За. Аа сайн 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 байна уу та? Аа энэ хар үйл явдлын сайн хичээнг дипломын жинэг нэр өгөөд байгаа тохиолдол. Энэ бол үнэхээр одоо Монголын хатаарсан багшта татуу өрөөдөө сан бутаан байсан тооч үтэн байгуултаа бас хэлсэн. Аа. Сайн үйл явдлын хэсэг. Одоо хөөх сайтар шиг байна. Энэ удаа та яаж жаахгүй баяртай юм шиг байна. Өөрөөр хэлбэл амьдралаа өргөн гарах хэрэгтэй. Амьдралаа нийтж авах хэрэгтэй. Тэгэхээр энэ хоолн байшингуудаа байгуулж байгаа энийгээ хэмжээд энэ олон гэр орнгүй хүмүүсийн утааны асуудлыг хийдэг. Аа.
санлаг хулаавлаа гэд. За мэдээж тэгэлгүй яах вэ гэхээр ипотекийн 8% зээлийг бол үрдчилгээ 30% тагаар тийм ээ эргэд маань орж ирсэн. За нөлөөдгүй олон мянган айл урах одоо тийм ээ одоо шинээр за магадгүй залуу асууд маань гал голомтой бадрааж шинэ байранд орж тийм ээ зарим айлууд маань одоо орон сууцанд амьдрах юм ирэх бүрлдэж байсан. За 10% болгох асуудал яригдаж авахд бол бас маш олон мянган айл өрх хүлээлттэй тийм ээ 10% одоо өрчлөхийн төлөөр төлөө дарах орон сууцанд байх юм боломжтой байсан. Энэ боломжийг маш олон иргэд маань сүүлийн судалгаагаар бол 20-од мянган айл өрх бол энэ боломжийг хүлээж байсан байлаа. Тэгэхээр үүнийг боловснаар бол нөгөө л нэг тийм ээ одоо сайн сайхан орчинд амьдрах нөхцөл одоо юу байдгийг тэр бүхэн тэгээ тэр орон сууцанд амьдрах тийм ээ одоо юм бүх боломжууд маань бас хаагдсан гэхэд одоо хэлж болох үс юм уу явдлуулж байгаа. Тэгээд за үүн дээр бас иргэн маань саналаа өгч явах шиг байна. За дараагийн үс. За тийм байна. Арам дүргээ танд. Хулгайч Хөмбөнгөл таныг сонсож байна. Арам дүргээ. Баан баан таныг сонсож байна. Сайн сонсож байна. Арам дүргээ. Аа байна. Аа байна байна. Заа би сонсож байна. Заагаад энэ яг сайн нэг юм санал байна. Энэ байнгын хуулийг зөрчсөн. Нэг юм бидний хөдөлгөхгүй гэдэг нь бидэнд тодорхой харагдлаа. За. Энэ дэлхийн нэгдэр болгоц юм шигтэй бүгд мэдчихэж байгаа боловч энэг зөвшөөрөхгүй зүгээр сонгоод тайруулж ирээд байх юм. Тэгээд бүгдээр нэг толгойтой юу ерөнхийдөө сэтгэлтэй болохоос өөр гарч байхгүй гэдэг. Бүгдээр зөвшөөрч энэ талаар тэмцэмээр байна. Биний гарт өндөө өрөөлж байна. За тэгэлгүй байна. Таны энэ саналг бол манай олон нийт үзэгчт маань бас нэлээдгүй олноор бас хэлж ирсэн. За баярлалаа холбогдсон. Зөв үзэгч саналг бас нэлээд олон хүмүүсийн дугаар дээр хүртэл бас хэлж ирсэн. Ерөнхийдөө бол арт маань нэлээд бухимдалтайгаа тэгээд хямрал гэдэг ерөнхийдөө амаараа тунхагэлчихсэн. Тэгээ Монголд бол ерөнхийдөө хямрал биш хулгай нүрсэн юм болов уу гэж залуус харж байгаа тийм ээ. Хямраад байна гэлээдэг. Энийг бол ерөнхийдөө амаараа тунхагэлчихсэн байдаг. Яг одоо нэг гарцвал бидэнд байгаа л гэж харагдаж байна шүү дээ тийм ээ. Гарцвал ерөнхийдөө байгаа. Хямралтай гэж тунхагэлчихээл хямрал нэрээр хулгайгаа хийдэг нэг иймэрхүүл байдал байгаа тах шиг. За дараагийн үзэгч аа. За дараагийн үзэгч. Арам дүргээ танд. Мэдээ юм тааж байна. Холбогдсон байна та. Холбогдсон байна. Байна. Холбогдсон байна та. Холбогдсон байна та. За за. За. Таны саналыг сонсож байна. Энэ мац бооч Монгол үүдэлгүй шүү дээ. За. Энэ хөдөлгөөн шиг юм уу гэдэг юм. Тийм ээ. Ийм нэг нэг хэсэгтээ сүкэ мэдээ байгаа. Тийм. Юу гэж бодож байгаа юм. Нэг одоо хөдөлгөөн энэ нэг одоо шийдэж одоо тэр хоёр нэг гэдэг нь бас ийм нэг юм одоо гарах гэдэг юм. Тэр ийм утгад одоо ийм юм өөрсдөө хэлж байна тийм ээ. Энэ нэг тод хэлж байгаа юм ярих тод хэрэгтэй. Тэгэлгүй яг энэ бүх
эдийн үйл явдалд холбогдох эзэн холбогдогчдын хүмүүсийн нэрийг бол 2016 оны 2 дугаар сарын 2-наас эхлэн зарлах байгаа. Одоо энэ чинь зөвхөн юмгүй яриад байна. Ийм одоо энэ чинь одоо 2000 даргын хүчтэй дээрээс бүхэн татах хэрэгтэй. Тэгэхээр одоо юм ихээр өгчний одоо уудуур хадгаар өгчний одоо юм гадсан дэвшмээр өгчтэй татвар зурчлууд юм. Тэгээд энэ та 2016 оны 2 сард хаад яах юм. Одоо энэ чинь ингэж л яахгүй бол одоо энэ дандаа юм хэл юм болоод байна л даа. Одоо санаа нь бол зөв энэ нь өөр төр төс гэх юм. Тийм л санаа байх бол шууд хар жагсаалтад орох эрхмүүдийн нэрийг нэрлэх тухайд та ярьж байна тийм үү? Тийм тийм нэрийг эрхлэх хэрэгтэй. Тийм. За таны санлыг хүлээж авлаа. За зөв юм гэлээ. За очсон баярлалаа танд. За тэгэхээр за Монголын залуучуудтай холбоо болгоч юм уу харьцан жагсаалт үндсний хөтөлбөрийг бол бид 10 сарын 2-ноос бол аль бийсэр бол хийж гисэн. За тэгээ 10 сарын 2-ноос хойш бол бид хүмүүс 12 сарын 2-ны хүртэл 1992 оноос хойш болж өнгөрсөн 100 хар үйл явдлуудыг нэрлээд за үүний дараа 4 мянган хөтлөгч туул хэллээ. За холбоотох этгээдүүдийг бол хасагсаалтанд бол оруулсан. Тэр чигээр утгаараа бид хүмүүс түрүүний ахын хэлдэг санаа зөв. А тэгтээ бид хүмүүс аргачлалын хувьд бол эхлээд хар үйл явдлуудаа нэрлээд иргэдийнхээ сандыг аваад за үүнийхээ дараа судалгаа хийсэн дээр үндэслээд за энэ дээр холбогдох этгээдүүдээ бол хад хэсэлтэнд оруулаад за ингээд хад хэсэлтэнд орсон үнийг бол мэдээж сонголт сонгохгүй гэдэг нэг юм үндсэн зарчмын юм уу ярьж байгаа. За тэгэх байх уу тэгэхээр 2000 заавал ягаад 2016 оны 2 дугаар сарын 2 гэдэг байгаа юм гэхээр энэ хооронд хугацаанд бол бас шууд нэвтрүүлэг маань явдгаараа явна. А манай доор гарч буй цахим хайгууд тийм ээ 24 цагийн турш нэгтгэж байх болно. Тэгээд энэ бүхэн дээр 2 дугаар сарын 2-ны хүртэл бол бид олон нийтийн саналыг хүлээ авсаар байх болно. Тэгээд энэ хооронд бол бид нэг дэмжин ажиллаж байгаа тийм ээ бас нэг их орныхоо төлөө гэсэн сэтгэлтэй энэ сахын иргэд маань өрсдийн одоо үгээ тийм ээ илэрхийлэх болов гэж бодож байгаа. Тэгээд үүний дараа бол олон нийтийн саналыг авсны дараагаар эдгээр чагсалтыг гаргана гэдгийг хэлээ. За үзэгч аав. Арам түргээ танд. Бамаа та холбогдсон байна. За үзэгчтэй тэгэхээр шууд утсаараа биднийг сонсоод яваарай. За дараагийн үзэгч холбогдсон байна. Арам түргээ танд. Бай. Тэлээ сонсож байна. Арам түргээ танд. За арам. Хаа. Баярлалаа. Манай сансыг сонсож байна. Энэ яа хаах гэж төсөлд муутаад яга яа хамаа таны мар уусуутад бичгүй гэхээр дарга дэрэгтэй. Эхнийг өөрөө юу болсон хэвчээд хийх болов уу тийм үү гэж бодсоо нүүрсүүд их хооронд суулцгаа. Би нэг их зурхтар муур гэсэн дараа санаа хм. Хм. Тэгэхээр сайдэх хэрэгтэй хэрэгтэй. Ийм нэг үгээр дэсэж чийхэд энэ халдхотгийн хүүхдээний байшин, тэр хамт байшин, шалтар өгөхөд хэцүү болсаар үгээр дэсэж. Хм. Гэвь их хөөрөө хот татар уструу эдгээр хатаатай нэг хойш хэлчих. Шинэ байшин байхгүй. Хм. Тэр байхгүй гэдэг нь одоо Монгол хэрэгтэй хэсгээр гарсан. Хатаатын анхны хойч хөөрхөд фашистууд байж. Хм. Тэг яваа яваа гэж хатдаг чиг бол уйлтаа тавиад байна. Бүгд өөрийнхөө хэсгээр байна. Аюулгүй байх бах юм уу дисхээс нь хартуу бол удаан батрах. Шуудраг аюулгүй батрах. Ийм фрустрац гэдэг нь яваа тад мөнгөд үүдэг. Хм. Хайр өстрограф TikTok feature. Тэр бахи итгүү суулгын баг сертификат хийж өгч байгаа. Хм. За ойлголоо таны саналыг бид хүлээвлээ. Тийм тийм л. За баярлалаа. За. Тэгэхээр
Ерөнхийдөө бол холбогдож байгаа үзэгчд маань эзэн холбогдчтой тийм ээ одоо нэр үсэн тодорхой зарлаад баримттай бас дэлгэвэл гэсэн санаалуудыг өгч явах шиг байна. Тэгэхээр бидний хэлсэн одоо бас нэлээдгүй олон удаа давтаж хэлсэн тийм ээ. Ерөнхийдөө олон нийтийн саналыг авч байгаа 100 хар үйл явдлын төсөл төр. Тэгээд он гарсны дараагаар бол эдгээр одоо 100 хар үйл явдалд холбогдох эзэн холбогдогчдын нэрийг 100 хар жагсаалтад зарлан одоо жагсаан гаргах юм аа. За үзэгч аавь. Арим төргээ танд. Танай арим төргээ. Аа сайн байна. Аа таны сонсч байна. За түрүүн иргэн маань санаа хэлсэн байгаа. Саналыг бид хүлээ авсан. Таны саналыг сонсож байна бид. За тэгэхээр тамигтхэн телевиз бол хулгайч Монгол үндэсний хөтөлбөрийг дэмжиж ажиллаж байгаа. Энэ хүрээнд бол 7 хоногт 3 удаа шууд нэвтрүүлгийг шууд эфирээр дамжуулан гэж цацсах боломжийг олгож байгаа. Энэ маань бол ямар нэгэн байдлаар нам болоод нөхөн хүний захиалгад нэвтрүүлэг хөтөлбөртэй яриа өрнөөгүй цэвэр одоо шууд утсан дээрээ одоо үзэгчдийн олон нийтийн саналыг хүлээ авчих. За дараагийн үзэгч бол утсан маань. За арим дүргээ танд. Бай нөө. Бай таны сонсч байна. Аа би нэвтрүүлэгтэй холбоотой шалтгаан сам хийх гэсэн юм аа. За. Таны саналыг сонсч байна. Би нэвтрүүлэгтэй холбоотой нэг сам хийх гэдэг бай. Сонсч байна таник. За энэ нөгөө Монгол хүүхэд гээд Монгол одоо хөтөлбөр хэрэгжүүлээд байгаа шүү дээ. Баг дуун болосонтэй. За тийм. Тэгээд одоо энэ хүүхдийн сурагчдын өвлийн амралтыг одоо энэ нэг зөв Монгол хүүхэд гэж байгаа бол бас Монгол яс уламжлалтаа мэддэг болох байлоо. Энэ Монгол үндэсний ганц цагаан баярынхаа баяр ёсоор амралтыг харуулдаг амбаасч жуулчгүй юм уу? Аа. Үндэснийхээ баяраар амралт. Тэгээд энэ оюутнуудыг бас нэг эрхийг ямар ч хүн амраах юм аа бас нэг ийм санаа байна. За. Хоёр сарын нэгэн хичээл авах гэж багцгүй нөхцөл байна. Тэгээд энэ хүүхдүүд ч одоо 2 сарын 8-нд 9 цагаан сар болноо. Энэ үеэр одоо энэ хүүхдүүд хичээлээ тусгаад бүртээ одоо яг таагаа шинжлэх болох юм уу? Нэг бол одоо ч оюутны байр маань нөгөө хичээлээ ингээ явж явах юм уу? Энэ талаараа сабсар бай яа мэн хичээл сургуулиудын Тэр нэг өдөр тахгүй хэрэгтэй юм биш үү? Тэгвэл бас яг шийдмээр байна. За. За баярлалаа. Таны сандыг хүлээж авлаа. За баярлалаа. За тийм л хаах. Тэгэхээр нөгөө за үзэгчд маань бас манай сайт бол шууд утсан толбогдохтой энэ боловсролын системийн талаар бас нэлээдгүйх санал өгөх хүндэж ярьсан. За мөнгө авч байна гэдэг за дээрээс нөгөө нэг амралтын тухайд бол ерөнхийдөө 10 жилийн боловсралтай байхад одоогийнх шиг ингэж олон хоногор амраад идэх үгүй юм олон удаа. Бид чинь бид рүү 7 хоног мөн үлээд төсөн. Тий, одоо 14, 21, 21 сар марж байгаа юм даа. Тэгээд 103 сард амарчж байгаа. Дээр нь үүл ингээ хэдэн сар баг сар шахуу амраад байна. Тийм олон удааг энэ давтамжтайгаа намар хичээл ороод удаагүй жил 10 сар ихээр амарчдаг. Тэгээд саяхан амарч исэн. Татас утгагүй амрахч байгаа гэсэн. Тэгээ баяр хөслөө тааруулж амрааж ивэл зүгээр юм болов уу гэсэн саналыг ирүүлж авах шиг байна. За үргэлжлүүлж та саналлуулж байгаа. Аа. Арим дүргээ танд. Аа, энэ юу та? Хулгайч хүмүүс Монгол. Хулгайч хүмүүс шууд нөтрөлттэй болгоцсон байна. Аа. Аа, миний сонсч байна. За, сонсч байна. Хараа үү. Таны сонсгоо сонсч байна. Эндүүрүүд сонгож сэтгэл мэдээ шүүгээр захирагдсан. За.
Иргэдтэй бас өрөөлхөө тийм ээ. Сонголт бишгүй саналаа өгөөрэй гэж. Тэгэхээр зүрхэн битээр хэлсэн оюутлахын гэрээний асуудлууд нэвтрүүлэг болгон дээр яригдчихэж байгаа. Оюутлахаа таван саналах асуудлууд нэг нэвтрүүлэг дээр 2-3 удаа тавтамжтай байдаг. Иргэдтэй бүхэн төлөв бас нэлээд Энэ бол бухимдахгүй байхын аргагүй. Бидэнд бас хичнээн хувцаа, хичнээн их мөнгө, тийм ээ. Бараг л нөгөө нэг араа бүчиг амьдрах ухааны юм л амлаад байсан. Тэгээд одоо харцангуй гайгүй байсан нийгмийн эдийн засаг, иргэдийн амьдралын түвшин болвол бүр нилээдгүй дордчихсан, хямарчихсан гэх нөгөө ам хямралаар, ам хямралын дагаад л тийм ээ. Тэгээд иргэдийн амжиргааны түвшин нэлээдгүй буурсан, ядуурл буураад байна л гэсэн, ядуурл бол их байгаа гэж иргэд маань хэлж байгаа. За нэвтрүүлэг маань ерөнхийдөө энэ хүрээд өндөрлөх тийш хандж байна. Тэгээд 20 минут хэлсэн гэж найруулгач маань дохоог өгч байна. Тэгээд нэвтрүүлгээ ерөнхийдөө өндөрлүүлэхгүй тийм ээ. Яг энэ харж гсаалтууд бас аюулгүй сонирхол татаад байгаа. Тэгэхээр түр болдог нэг 2-3 харж гсаалтыг үзэгчтэй дурдаад тэгээд дараагийн дугаартаа үргэлжлүүлэх тэхүү. За тэгээ. Тэгэхээр эрэгтэй хамгийн их нэрлсэн 100 хар үйлдлийн жагсаалтад бол газар өмчлүүлэх аяныг суглаагаар зохион байгуулах шийдвэрсэн. Тэгэхээр энэ бол өнгөрсөн намрын асуудал бас нэлээд гурцаар хөндөгцөн. За одоо эрэгтэйхэн амьдралын түвшин тийм ээ, эрэгтэйхэн амжиргааны баталгааг ерөнхийдөө суглаагаар шийддэг нэг юм аз яз үздэг юм болчлоо. Тийм ээ, цэцэрлэг түүхтэн оруулахад хүртэл нэг азын үзэд цэцэрлэг түүхтэн оруулцдаг. Аав ээжийнхэн амьдрах газрыг хүртэл нэг азын үзэд газар олгочдөг ч юм уу нэг Имэрхүү асуудлуудыг хүмүүс хүндэж байсан. Тэгэхээр төрийн үйлчилгээний хүнд сурталыг иргэд маш ихээр нэрлсэн байгаа. Тэгэхээр тэгээд за боловсрлын салбардах шинжилүүд бол иргэдэд нэг таалагдахгүй байгаа юм шиг үлээ. Боловсрлын салбарын шинжилүүдийг бол олон нийт ихэр шүүмжилсэн. За тэгээд Пүрүүгаргийн 19 цагийн шууд нэвтрүүлгээр үргэлжлүүлсэн 100 хар үйл явдлын жагсаалтуудыг үргэлжлүүлэн санардуулъя. Тэгэхэд үзэгчтэйхэн саналыг үн дээр бас авъя. За мөн дээрээс нэвтрүүлгийн бүс цагаар 7:18 цагаар олбутон. За мөн та залуучд олбон дээр өөрийн биеэр ирээд хар үйл явдлуудаа саналлах бүрэн боловчтой. Тэгээд 30 минутын турш бидэнд хамдаасаа та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаар хүртэл түр баярт тавцчихтай. За тэгэлгүй хаах. Тэгэхээр үргэлжлүүлэн тань мэдхэн телевизэн оройн хөтөлбөрүүдийг хүлээн авна. Шинжлэх ухааны шинжлэх ухааны нэвтрүүлэгтэй хамт байгаа та бүхэндээ баярлалаа. Шинжлэх ухаанд гарч байгаа өөрчлөлтийн тухай мэдээлэл хүргэдэг нэвтрүүлгийн тавчийг танилцуулъя. Хэвлэгчээс гарсан мах. Ирээдүйн технологи мөн үү? Альпийн орны судалгаа. Уран сэтгэлийн өөрчлөлт